ихэнх маш сонирхолтой бөгөөд миний та бүхний уншаасаа гэж бодож байгаа ном хэлцүүлж байна. За тэгэхээр энэ ном бол Монголын 13-р зууны үеийн дэлхийн талыг эзэлж авсан түүхийн өвөлдөр Монголын тэр үеийн түүхийн хамгийн том сурвалж хэвчих бол Монголын нууц товчоо. За Монголын нууц товчоо бол өөрөө маш өргөн утга агуулгатай юм. Агуу ном байгаа. Тэгээ энэ номын зохиолчуд бол одоогор тодорхойгүй. Тэгээ энэ номыг уншсанаара та бүхэн Монгол хэл түүх бас Монгол төчийн талаар их мэдлэгтэй болохоос гадна энэ номон дээр яагаад Чингис хаан гэж ийм алдартай хүн байдаг талаар мэдэх боломжтой. Дэлхийд ч гэсэн Чингис хаан алдартай. Гэтэ яагаад? Гэхдээ энэ номон дээр бол тайлбарлаад бичээд өгсөн байгаа. За тэгээд та уншаарай.